За, өглөө, өдөр, орой мэнд. За, яг энэ өнцөг таарах шиг байна. Ингээд барилтаа оруулбал хүмүүс сурахад амархан. За, тэгээд ухаарч амьдрах хорвоо гээд нэг дууг явуулах гэж байна. За, энийг сураарай. Тэгээд нөгөө нэг чатан дээр аюу захиалга орж ирээд байгаа дуу, ийм дуу гээд тэд нарыг арай бүгдийг зааж өгшүүл дуулж амжихгүй юм шиг байна. За, тийм болохоор сургалтанд хамрагдаарай. Буужим ордохдоо буурлаа Энэ жавдын учрыг хэлээрэй. Дуулаж суухтаа буянтай чимээ уйлж байдгийг ухааныг олъё доо. Ухаарч амьдрах хорвоо үр чамдаа хэлээд байгаа юм шүү дээ. Хөл хүндтэй бүсгийн өмнө хөндлөн гардаггүй үйлийг асууя. Настай хүний тохой өргөө мэндэлэн голлодгийг учрыг мэдээ. Ухаарч амьдрах хорвоо үр чамдаа хэлээд байгаа юм шүү дээ. Өрөөдийг жаргал дуулж явахаар өөрөө жаргадаг сэтгэлийг таньда өдөн нүрхда сэтгэлийг таниа сүгэн өргөдөг учрыг мэдэрээ. Ухаарч.